Сайн байцгаана уу хүн үзэгчтэй. Өнөөдөр та бүхэнд де факто таймыг хүргэж байна. Манай энэ таймоор өнгөрсөн 5 дахь өдрөөс өнөө хүртэл буюу 6 сарын 12-наас 6 сарын 19-ний 7 хоногийн үйл явдлыг хамарч байгаа. Өнөөдөр ярьж байгаа 3 сэдэв болохоор 1-дүгээрт Монголын гадаад өр юу болж байна? 2-дугаарт оюут толгойн замыг хаасан, ер нь гадаадын хөрөнгө оруулалтын асуудал хаана явж байна? 3 дахь нь Хятадын гадаад харилцааны яамны сайд Ван И Монголд ирлээ. Юу болчих вэ? Ийм 3 сэдвээр та бүхэндээ тайм хүргэх гэж байна. Энэ таймаар ер нь яагаад энэ үйл явдлууд болчих вэ? Энийний цаана ер нь юу гэсэн үг юм бэ гэж ойлгож байгаагаа та бүхэнд хүргэдэг. За ингээд 1-р сэдвтээ оръё. Энэ бол Монголын гадаад өр. Энэ тоо юу хэлээд байна вэ гэж. За Монгол улсын нийт гадаад өр 25 оны 1-р улирлын байдлаар 40 тэрбум долларт хүрсэн байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний 158% гэсэн үг. За гэтэл энэ дотор төрийн өр нь болохоор энэ 40 тэрбумаас бол 10 тэрбум орчим байна. Тэгээ ингээд тооцоо хийгээд үзэхээр хэрвээ дунджаар шүү хамгийн сайнаар бодоход жилийн 6% хүүтэй гэвэл Монгол улс жилд 2.4 тэрбум долларын өрийн хүү төлж байгаа юм. Энийг өдөрт 365-аараа харьцуулахаар 365 өдрөөрөө харьцуулахаар өдөрт бид нар 6.5 сая долларыг төлж байгаамаа. За засгийн газар түрүү хэлсэн жилд 600 сая доллар хүүд төлж байгаа юм. Энэ бол өдөрт 1.6 сая долларыг төлж байгаа буюу өдөрт бол ер нь бол энэ нэг 2% орчим дотоодын нийт бүтээгдэхүүний 2%-тай орчхоор тийм энэ 6 жилийн чинь төлбөр тийм баг юм. Гэтэл монголчууд бол гадаадаас нэг жилд 500 орчим сая доллар их орондоо шилжүүлдэг. За энэ мөнгө нь л одоо нэг зөвхөн хүүд яваад үндсэндээ явж ийн гэж ойлгож болно. За 24 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 48%-тай бараг талтай тэнцсэн ийм гадаадын өр гарсан. Гэхдээ энэ 22 онд 75 байсан харин бууруулсан байгаа. За монголчууд ингээд ер нь евробонд гэдэг гадаадын зах зээлээрээс бонд гаргаад мөнгө босгохыг. За энэ болохоор 26 онд бонд бол 5%-тай босч ийсэн, 28 оны бондыг 8.6-тай гэх мэтээр энэ ингээ ер нь дунджаар би 6%-аар энэ бондынхаа хүүг тооцогдол саяхан гарсан тооцоол гарсан. За улсын их хурл хаврын чуулганд гадаад зээлийн ашиглалт үр ашгийг нэмэгдүүлэх тухай хуулийн төслийг хэлэлцсэн. Яг энэний дэлгэрэнгүй мэдээлэл нь харагдахгүй байна. За IMF-ийн 2025 оны тайлангийн дотор юу гэж орсон бэ гэхээр 2030 он гэхэд дотоодын нийт бүтээгдэхүүний 63%-д тэнцэх магадaltaй болчлоо гэж. Манайх чи хуулиараа энэ чинь 60-аас доош байх ёстой. За ер нь яг энэ 2030 он гэхэд ер нь дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 9.5%-д тэнцэх брутто санхүүжилт буюу gross financing needs бүх төлбөрөөлөхөд бид нар дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ нэг 10 орчим хувьд тэнцэх мөнгө хэрэгтэй болох нэ гэж. Тэгээ өөр нэг эрсдэл юу вэ гэхээр нүүрсний үн 10% буурах юм бол Монгол улсын гадаад валютын нөөц маань 3 сараас доош болох эрсдэлтэй. Энэ бол том эрсдэл. За ингээд 2026 оны улсын төсвийн орлого нь 32 их 80, зарлага нь 33 их 80, дотоодын нийт бүтээгдэхүүний 1 орчим хувийн тэнцэх алдагдaltaй байгаа. Гэтэл энэ алдагдлаасаа илүү бид зөвхөн өөрийнхөө зардалд хүүд ийм хэмжээний мөнгө явуулж байна гэж. Тэгээ энэ бүхэн чинь бас төрийн засгийн газрын энэ өрөнд ороогүй байгаа нэг зүйл болохоор 24 онд Улаанбаатар хот өөрийн municipal bond, mini bond гэж гаргасан 500 сая орчим долларын бонд гаргасан. За тэгээ энэ хотын бондыг хот төлж чадахгүй засгийн газар төлнө гэсэн баталгаатай. За тэгээ саяхан болсон их хурлын тэр сонсголоор харахад 24 мегапроект хот хийн, метроны 2.4 тэрбумын зардал гарна. Тэгээ санхүүжилтэнд гол гадаадаас гарна гэсэн ийм тооцоотой. Тэгээд одоогийн байдлаар бол энэ өөрийгөө төлж барьсан юм үгүй гэх мэтээр ингэ явж байна. Тэгээ ер нь Монгол улсынхаа бүх хөрийг үзэх юм бол тэр 40 тэрбум долларыг хүндээ харьцуулах юм бол бид нэг хүнд нэг 11
$1000 орчим өртөө байгаа. За яагаад ийм байдалд орсон бэ гэдэг асуудал гарна. Тэгэхээр Монгол 2012 оноос эхлээд евро бонд гаргаж эхэлсэн. Нөгөө Чингис хаан бонд гэдэг том нэртэй шүү дээ, тий. Хүнээс үр тавьчаад хааныхаа нэрээр нэрлэлээ гэж би бас энэ тухай биччихэл байсан. Уг нь өөрөө авсан тал нь том нэр өгдөг юм л да. За ингээд уул уурхайн орлогоосоо бид хит хамааралтай хэвээрээ байна. Нүүрсийн унал унахын бол ер нь бүх тооцоо хэлбэлзэн. За улс төрийн дарамтууд байгаа, цалин нэмэх, нийгмийн зардал хасахгүй байх ёстой. Энэний хэмжээ хязгаар нь хүрчээд байгаа. Төсөвтөө энийгээ тусгах. За ингээд мега проектуудыг гадаадаа санхүүжүүлэх ийм ажил бол шинэ өрийн давхаргыг нэмэх юм байгаа. За ингээд гадаад валютын нийт өрийн 94% нь яг валютаараа байгаа. Тэгээ энэ төгрөгийн ханшны өөрчлөлтөнд нөлөөлөх юм аа гэж. За ингээд жил бүр одоо бид ингээд хэдэн сая $600 сая төлж шít. Жил бүр гадаад өрөндөө засгийн газар $600 сая төгрөг төлж байгаа. Энэ хамгийн даруухан тооцоогоор шүү. Тэгээ одоо болтол энэ өмнөх бондуудыгаа төлөөгүй. Бондор шинэ бонд босгож арай хүүгийн заримдаа хямдруулж чадж байгаа, заримдаа чадахгүй байгаа. Ер нь бол ингээд гадаадаас авсан өрнүүдэд төлөхгүй яваад байгаа гэдгийг хэлэх хэрэгтэй. Өрийг өрөөр төлж байгаа гэж хэлэх хэрэгтэй. За ингээд гадаадын өр нэмэгдээд төгрөг сулах эрсдэл их болчихж байгаа юм. Импортын бараа шатхан үнэтэй болно гэсэн үг. 2030 он гэхэд хотоодын нийт бүтээгдэхүүний хэрвээ өр маань 63% болчих юм бол Монгол дахиад л олон улсын валютын сангийн нөгөө аврах багц руу орно л гэсэн үг. Тийм учраас одоо энэ орлого сайтай байх үедээ өрүүдэд арж яхан зүйтэй гэж үзэж байгаа. Энэ Улаанбаатарын мега проектуудын инфляцийн дарамт их болно. За барилгын материал хөдөлмөрийн үн өснө. Тэгээд гэхдээ асуудал болохоор зэрэг өр тавихгүй ер нь өр тавих хэрэгтэй ганцхан тэрийгэ төлж чадах уугүй юу гэдэг асуудал байгаа юм. Тэгээд иргэд бид юу хийж болох вэ гэдэг асуулт. За гадаад зээлийн ашиглалт гэсэн энэ хуулийг баталсан эсхийг нь тодруулах хэрэгтэй байна. Агуулгыг нийтэд мэдэгдэхийг одоо төрөө шаардах хэрэгтэй байна. Сангийн яамны жилийн өрийн тайланг унших хэрэгтэй байна. Нийт зарцуулалтын чиглэлийг шалгамаар байна. Өр тавиад бид юм бүтээж гэнэ үгүй юу гэдэг дээр асуулт иргэд тавих хэрэгтэй. За Улаанбаатар хотын 500 сая бондын эргэн төлөлтийн их усүрийг нийслэлийн засаг дараагаас одоо шаардах хэрэгтэй. Яаж төлөх гэж байгаа юм бэ? Юу юм бэ? Ямар эрсдэл байгаа юм бэ гэж. За тэр метро болон 24 мега проектын тус бүрийн гадаад зээлийн хэмжээ, хугацаа, хүү, иргэдийн төлөөлөгчдийн хурлаас шаардах хэрэгтэй. Энийг тодруулж өгөөч. Яаж төлөх гэж байгаа юм бэ? Хизээ хин хариуцах юм бэ гэд. Тэгэд ер нь бол дүгнээд хэлэхэд бол асуудлын гол нь өрийнх нь хэмжээ биш. Бүхэл улс өртөө байдаг. Гэтэ гол нь өрөө төлж чадах уу гэдэгт л байгаамаа. За ийм юмыг та бүхэндээ нэгдүгээр асуудлаар хүргэж байна. За манай тоймын 2 дугаар сэдв оюу толгойн зам хаагдлаа, хөрөнгө оруулалт, ресурс национализм ийм сэдвээр ярих гэж байна. За 26-ны 6 сарын 17-ны өглөө 9 цагт эрс шинжилгээний хөдөлгөөн гэж ийм хөдөлгөөн байгуулга хүмүүс оюу толгойн хятадын хөлийн замыг хаасан. Зорилт нь болохоор зэсийн концентрацийн ачааны машинуудыг хил рүү явахыг хоригсон. Оюу толгой хувьцаат компани Facebook дээрээ болохоор гэрээний үүргийн биелэлтэд эрсдэл орж байна. Улсын төсөвт ноцтой хохирол учруулж Монгол болон Монголын уул уурхайн салбарын нэр хүндийг гэмтэж байна гэсэн юм агуулгатай мессеж гарсан. Тэр өдөр Rio Tinto-гийн хувьцаа Лондонгийн хөрөнгийн бирж дээр 1.6% унсан. За ерөнхий сайд учрал сайдуудад хуулийн хэрэгжилтийг хангаж саад хэрэгчдийг хариуцлагад татахыг үүрэг болгосон. Тэгээд тэр нь яаж биелсэн нь одоогоор мэддэхгүй байна. За экспорт маргааш нь сэргсэн. Нэг өдрийн дараа Bloomberg энэ тухай ярьсан байлээ. За тэгээд ер нь бол энэ шин тохиролцоо маргаан энэ төр зэрэгцээд яваад байгаа юм. 25 оны 6 дугаар сард Монгол Rio Tinto-гийн менежментийн хөлсийг 50% бууруулж давхарцсан төлбөрийг арилгахаар тохиролцсон.
зардлыг 2.2 тэрбумаар бууруулна гэж тохиролцсон байна. За 3 дугаар сард болохоос засгийн газар оюу толгойн гэрээний нөхцөлийг дахин хилцхийг шаардсан. Ашгийн 60%-ийг дивидендийн өмнө авах ёстой гэж хэлсэн. Монгол оюу толгойтой холбоотой татварын 450 сая долларын дутуу төлөлтийн их хэмжээг шүүхэж илжүүлчихэд байгаа. Улсын хурл хөрөнгө оруулалтын шинэ хуулийн төсөл хилцэж байгаа. Оюу толгойн нийт татварын орлогын 9%-ийг нийлүүлдэг Монгол улсын татварын орлогын. Замын хаалт нь улсын мөнгөнд шууд нөлөөтэйгээ тодорхой тоонууд хэлж байсан. За тэгээ ер нь яагаад ийм болоод байгаа юм бэ гэж. Оюу толгой нийт 20 тэрбум долларын өр байгаа. Тэр 80% нь одоо Рио Тинтогоо холбоотой Рио Тинтогийн. Тэгээд энэ 11% хүүтэй ерөнхийд дундаж ирэх тийм хүүтэй юм өрүүд байгаа. Энийг багасгах хэрэгтэй байна гэж ярьж байгаа. За Монгол улс нийт 5.5 тэрбум татварын орлого аваад 2.4 тэрбум дотоод худалдан доллароос тий дотоод дэмжлэгийг дотоод худалдан авалтыг дэмжиж байгаа. Гэхдээ ашиг хуваарлалт 2037 он хүртэл хойшилсон гэж байгаа. Тэгэхээр ямар ч ашиггүй ингээд явж байгаа гэсэн үг. За 2022 онд Рио 2.4 тэрбумын долларынхаа өрийг хасаад харилцааг шинжилсэн хэмээн мэдгдсэн ч харилцаа тийм сайн сайжраагүй. Энэ бол нөгөө Монголын талын төлөх ёстой өрийг одоо тооцохгүй боллоо гэж. Өр тооцохгүй болсондоо биш өрийг өөр дээрээ аваад цаашаа төлнө гэсэн үг л түүнээс банкны өр алга болно гэж байхгүй. За одоо болохоор 27 оны ерөнхийлөгчийн сонгуульд улс төршил бэлдэж байна. Тэм ресурс национализм гэдэг энэ дарамт улам өндөр болж байна. За нөгөө талаас эрс шинжилгээ хөдөлгөөн гэдэг нь иргэний нийгмийн шагалт юм уу? Ямар ч л гэсэн Монгол улс эдийн засаг өсөөд идэг. Гэхдээ ядуур буурахгүй байна. Хөгжил ирэхгүй байна гэсэн ийм бодиттой шаардлагууд бий болцсон байгаа. За тэр нөгөө улсын хурлын стратегийн аш холбогдол бүхий орд газрын 34% хязгаартай холбоотой ийм төсөл ярилцж байгаа. Энийг нэмэх үү хасах уу? За энийг шүүмжилсэн гадаадын улс орнуудын вебсайтуудаар гарсан материалууд байгаа. За ингээд ямар ч л гэсэн оюу толгойн оюу цан дэсийн баяжмлыг одоо хятад руу явдаг замыг одоо ингэж хаасан юм анхудаага боллоо гэж. За энэ бүхэн бидний амьдралд яад нөлөөлөх юм бэ гэж. Оюу толгойн ашгийн 60%-ийг Монголд очвол улсын орлого эрс нэмэгдэн, эрүүл мэнд, боловсрол, нийгмийн зардал одоо нэмэгдэнэ гэсэн үг. Тэрэнд мөнгөтэй болно гэсэн үг. Гэхдээ Рио шаардлагыг хүлээж авахгүй энэ олон улсын хөрөнгө оруулалтын маргаан шийдвэрлэдэг газруудаар маргаан гарах эрсдэлтэй болно. За оюу толгой хуультай холбоотой байдал нэлээд эргэлзээд тэнд бий болно гэсэн үг. Сая энэ харин Ван И гадаад харилцааны хятад улсын гадаад харилцааны яамны сайдын айлчлалын үеэр энэ саяын энэ зам хааж барьсан энэ үйл явдлууд давхцчлаа. Тэгэхээр энэ бол хятадын сэтгэл ханамж алдарч болшгүй гэсэн тийм дохио гэж ойлгож байгаа. За улсын хурлын хөрөнгө оруулалтын хуулийн шинжилэл энэ одоо хаана байж байгаа, юу болж байгаа гэдгийг одоо бид бүгдээрээ ажиглаж байгаа энэ хууль ингээд ярилцаад яваад байна. За ямар ч л гэсэн энэ хууль журам доктортой байх ёстой. Гэтэ хяналт энэ тодорхой байх ёстой гэсэн иргэдийн шаардлага байгаа гэж. За ингээ иргэд бид юу хийж болох вэ гэж. Менежментийн хөлсний 50% бууралтын тохиролцооны тухай дэлгэрэнгүй нийтэд одоо энэ мэдээллийг гаргамаар байна. За тэгээд тэр 2.2 тэрбумын хэмнэлт яг юу гэсэн үг юм бэ? Хинт хуваарлагдах юм бэ гэж. Дараа нь тэр оюу толгойтой холбоотой 450 сая долларын татварын нэхэмжлийн тийм шүүхийн явцын хаана байгаа юм бэ? За дараа нь энэ иргэний нийгмийн шахалтыг хуулийн хүрээнд хэрхэн хийх юм бэ? Одоо зам ингээ хаахаар одоо улсад ингээд тодорхой мөнгөнд хөргөөр том учрал одоо том хохирол учруулад байна. Тэгээд ер нь бол иргэд ингээд Монгол улсад энэ нийгмийн уул уурхайн баялагч нь айл болгонд очихгүй байгааг гол шалтгаан бол шударга ёс тогтохгүй. Шийдвэр гаргадаг хүмүүс нууж идээд ил дал тулгайлаад байгаатай холбоотой. Тийм учраас монголчууд бид энэ шүүхийн засаглалаас саяхан
дээжүүхийн ерөнхий шүүгч тийм шудраг хүн болсон гэж бид хүлээж харж байгаа. Ер нь шүүхээсээ бид энэ шудраг ёсыг тогтоохыг шаардах хэрэгтэй байна гэж. За товчоор бол энэ юу гэсэн үг гэхээр Монгол илүү ашиг авах хэрэгтэй, хөрөнгө оруулагч тогтвортой байдал хүсэх хэрэгтэй. Тэгээд бид Монголын гол зорилго бол үндэсний эрх ашиг, нөгөө талаас хөрөнгө оруулагчийн итгэл. Ягаад гэвэл баялагтай улс орон олон байдаг. Харин хөрөнгө оруулагчийн итгэлтэй улс цөөхөн байдаг. Тэгээд энэ итгэлийг бариад тэгсэн мөртлөө гадаадын хөрөнгө оруулаад тэгээд тэр баялаг нь иргэд яг хууль ёсныхоо дагуу тохирсныхоо дагуу очихоор ийм л ажил хийх шаардлагатай байна л да. Энийг бол төрийн институт бэхжихгүй юм бол ийм хийхэд хэцүү л гэдгийг одоо өнгөрсөн 20-30 жил харуулж байна. За 2 дугаар сэдвэр бол ийм юм байна. За манай 3 дугаар сэдв бол бүгд найрамдах хятад улсын манай хөршийн гадаад харилцааны сайд улс төрийн төвчөөний гишүүн Ван И Монголд альчилсан. 6 сарын 13-наас 15-нд альчилсан. За энэ хүн бол одоо түрүү ярьсан гадаад хэргийн яамны сайд улс төрийн төвчөөний гишүүн Монголд 3 хоног альчилсан. Энэ хүний хувьд бол их удаан олон хоногийн том гүрний гадаад харилцааны сайдын олон хоногийн альчил боллоо. За өдөр Монгол улсын ерөнхийлөгчтэй, ерөнхий сайдтай, гадаад харилцааны яамны сайдтай уулзсан, хамтарсан гэрээ хэлэлцээр хийсэн. Тэгээ хамтарсан мэдээлэл гаргасан баг юм. Тэгээ энэ мэдээлэл дотор хоёр улсын худалдааг 26 онд 20 тэрбумд хүрнэ гэж таамаглалаа, зорилоо. За дараа нь гадаад харилцааны яамны хамтын ажиллагааны баримт бичгүүд гэж гар басаг зурсан. Уламжилттай тийм хийдэг цаг үеэрээ хийдэг арга хэмжээнүүд байсан. Гэхдээ нэг юм онцгой анхаарал татлаа. Ерөнхий сайд учрал Монгол Хятадын харилцаа нь гадаад бодлогын тэргүүлэх чиглэлээ гэж хэлсэн байна. Энэ одоо нэгдүгээр тэгж хэлсэн байна. Хоёрдугаар энэ Тайван, Синьцзян гэх мэтэр энэ Хонконг энэ бүгд найрамдах хятад улсын дотоод хэрэг энэ асуудлууд нь хятадыг төлөөлөх цорын ганц хууль ёсны засгийн газар нь одоо бүгд найрамдах хятад улсаа гэж энийг дахин хэлсэн байгаа. Тэгээд нэг тэр ийм онцлсан байгаа. Хятадын талын онцлсан стратегийн нэг заалт нь альч улс Монголын нутгийг хятадын аюулгүй байдалд харш ашиглахыг зөвшөөрөхгүй гэж хоёр талын хамтын ажиллагаа тэр бичигт баталгаажуулсан байна. Тэгэхээр энэ дээр ийм зүй ёсны хоёр асуулт гарч иж байгаа юм. Манай улсын гадаад бодлогын тэргүүлэх чиглэлд хоёр хөрш байна гэж зааж ирсэн. Тэгж монголчууд ойлгодог. Тэгээ одоо хятад улсыг болохоор энэ тэргүүлэх чиглэлээ гэд ингэ зарладаг нь яаж байгаа юм бол Орос улс хаана байгаа юм бол ийм асуулт иргэдийн дунд гарч ийна гэдгийг тэмдэглэх хэрэгтэй байна. За, ер нь яагаад ийм байдалд орвоо гэж. Монголын эдийн засаг бол хятад улсаас маш том хамааралтай болсон. 86-аас 91% хятадтай холбоотой. Урд хөрштэйгөө. За тэр Евразийн эдийн засгийн гэрээнд 7 сарын 22-наас хойш хүчин төгөлдөр болно. Тэгэхээр хятад Монголч нь одоо холдоод байна уу гэсэн ийм тайлбар гарч ийнө үү гэж асуугдж байна. За дараа нь мөн Улаанбаатарын яриа хэлэлцээний дараах нь энэ том айлчил нь болж байгаа. Ер нь энэ том айлчлалын үр дүнд хятадын ерөнхийлөгч Си Цзиньпин Монгол улсад айлчлах байх гэсэн хүлээлттэй тийм бичиг баримтууд гараагүй. Гэхдээ ийм хүлээлт байна гэдээ Монголын хэвлэл мэдээллийн хэрэгслээр маш өргөн бичсэн. За мөн хятадын 15 дугаар 5 жилийн төлөвлөгөө энэ Монгол улс одоо ямар хэмжээнд орж байгаа юм? Яг үл энэ улс яг л төлөвлөсөн юмараа л явдаг юм байлээ. Тэгэхээр энэ дээр одоо манай улс тэргүүлэх нөхцөлтэйгээр бас орсон уугүй юу гэдгийг тэрийг илүү ойлгомоор байгаа. За оюу толгойн зэс бол хятадын хэрэгцээний чухал хэсэг. Сая замын хаалт ч одоо юу гэсэн дохио болчих воо гэж ийм асуудал гарах гэдэг. Тэгэхээр энэ бүхнээс одоо гарч байгаа одоо гол юу бол тэр яагаад гадаад бодлогын тэргүүлэх чиглэл болгоод өргөчих воо гэж. Дан нэг улс нэг хөршийгөө нөгөө хөрш маань яах юм бэ гэж. За бидний амьдралд яаж нөлөөлөх вэ гэж.
20 тэрбумын худалдааны зорилт биелэх юм бол мэдээж нүүрс зис Кашмир экспорт нэмэгдэн, орлого ажлын байр нэмэгдэн мэдээж. Ганцхан тэр 3 дахь хөрш гэдэг заалт дээр ингээд нөгөө нэг улсад онцгой яана гэх юм бол одоо тийм бусад орнуудад одоо хамтын ажиллагаанд яад нөлөөлөх вэ гэсэн асуулт үлдэж байна. Түүний дотор Орос улстай шүү дээ бас. За тэгээ бид юу хийж болох вэ гэж. За нэгдүгээр зэрэг хамтарсан мэдээллийг бүтэн монгол хэлээр монгол хувилбарыг нь гадаад яам одоо бүтнээр нь зарлах мэдээлэх хэрэгтэй байна. Болж игэл хоёр хэл дээр байвал дээр байна. За дараа нь энэ 20 тэрбумын худалдааны зорилт яг яаж хийх юм бэ? Боловсруулсан бүтээгдэхүүн юм уу? Эсвэл түүхий дээрээ явчих юм уу? Энэний тодорхой заалтад ормоор байна. Тэр 3 дахь хөрштэй холбоотой заалт Монголын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо шинжилэлд манайх юм мөрийн хөтөлбөр байдаг. Энд яа тусах юм бэ? Тусч байгаа юм бэ? Өөрчлөгдөх юм уу? За ийм асуудлууд гарч байгаамаа. Тэгэхээр энэ ийм нэг яг энэ Ван И даргын ажилттай холбоотой Америкийн нэгдсэн улсын улс төр судлаач нэрт эрдэмтэн Jeffrey Sachs YouTube дээр их том сүрхий мэдээлэл хийсэн байлээ. За энэ сүрхий мэдээлэл болохоор зэрэг жижиг улсууд их гүрнүүдийн өрсөлдөөнд тал болох ёсгүй. Аль болох бүгдтэй нь хамтран ажиллах ёстой. Ийм мэдээлэл энэ Jeffrey Sachs хийсэн байгаа. Мөн нэлээд шүүмжилтэйгээр ярихдаа бол энэ Америкийн нэгдсэн улс бусад орнуудын 3 дахь Монголын 3 дахь хөршийн бодлогыг дэмжинэ гэж яриад байсан. Одоо тэр чинь хааж байгаа юм биш үү гэсэн санаатаагаар тийм үг хэлж инлээ. Нэг та бүхэн YouTube дээр орж үзэж болно. Холбогдох хүмүүс нь орчуулаад тавьж зүйтэй байх. За тэгээд ийм асуудал гарч байгаа байхгүй юу? Хятадтай ойрдох юм уу эсвэл 3 дахь хөршийгөө хамгаалах юм уу гэж. Миний хариулт монголчуудын хариулт болохоо бид аль нэгийг сонгохгүй. Монголын бодлого бол Хятадтай сайн харилцаатай байх, Америк, Оростой сайн харилцаатай байх, Америк, Япон, Солонгос бусад 3 дахь хөршүүдтэйгээ Европтой сайн харилцаатай байх гэсэн энэ бодлогыг үргэлжлэх нь Монгол улсын бүхэл гадаад бодлогын хууль журмуудад үндсэн хуульд нийцнэ гэж үзэж байна. Тий. За ямар ч гэсэн гол санаа бол 3 дахь хөршийн бодлого бол Хятадын эсрэг бодлого биш. Харин Монголын сонголт олон болгох бодлогоо гэж бүгдээрнтэй адилхан харилцана гэсэн ийм ойлголт хүлээлт монголчуудын дунд Монгол улсын төр захиргаа ардчилсан сонгуулаар сонгогдсон энэ улс төрийн удирдлагуудад энэ бодлого бол өөрчлөгдөхгүй гэж харж байгаа. Өөрчлөгдөх ёсгүй. Монгол улс бол хоёр хөрштэйгээ бол хуйлантай тэнцүү энэ тэргүү харьцна. 3 дахь хөршийнхээ орнуудтай тэнцвэртэй харьцна гэсэн энэ бодлого үргэлжлэх нь зүйтэй болов. Тэгээ энийг бол хүн болгон бодож ажиллах хэрэгтэй гэж харж байгаа. Энэ бол их чухал. За ийм одоо энэ сая Хятадын гадаад харилцааны сайдын айлчлалын хувьд бол ийм дүгнэлт хийж байгаамаа. За ингээд та бүхэндээ өнөөдөр де факто тоомоор 3 чухал өнгөрсөн 7 хоногт болсон улс төр нийгэм эдийн засгийн бидний амьдралд нөлөөлж болох 3 үйл явдлыг онцоллоо. За энэ бол эхлээд өрийн асуудал. Өөртөө улс яадаг вүлээ. Энэ асуудал за энэ 2 дугаарт нь гадаадын хөрөнгө оруулалттай асуудал. Энэ асуудлаар болохоор бид баялгаа өгж ашиглуулж байгаагийн хувьд бол хэмжүүлмааргүй байна. Нөгөө талаас хөрөнгө оруулагч нарын итгэлийг алдмааргүй байна. Энэ тэнцвэртэй байдлыг хадгалъя гэсэн санаа. 3 дахь нь болохоор урд хөршийн том даргын айлчлал. Тэгээ хойд хөрш гэсэн том дарга нь эрхэл байх. Ямар ч л гэсэн энэ хоёр бол нэг нь тэргүүлэх биш байхал гэж харж байгаа. За ийм 3 чиглэлээр та бүхэндээ энэ 7 хоногийн 6 сарын 12-наас 19-ний 7 хоногийн таймыг хүргэлээ. Анхаарал тавьсанд баярлалаа.